За, ингээд далайн ирлөө хараад өдөөний цай идсэн чи гоё шүү. Ингээд далайн ирлөө хараад ажлаа хийн гэж ямар их мөрөөдсөн бэ? Мөрөдөл маань ингээд биелж эхэлж гэн. Цаашдаа маш олон ажлууд хийхийг төлөвлөж байгаа учраас тэгээд тэгчээд ерөөсөө ажил ажил гээд олсон мөнгөө нөө байраа томруулна, машинаа томруулна гэж явсаар юм байгаад аялгүй л юм байна л да. Би ч гэсэндээ бас л ялгаахгүй яг тэгж бодоол сүүлийн энэ ковидоос хойш нэг их аялаагүй. За, тэр тэр тэрийг хийсний дараа, энийг хийсний дараа, ийм юм амжуулсны дараа гэдээ ерөөсөө би аялахгүй байгаа гэсэн. Хийх юм зөндөө байсан л да. Тэгээ гэртээ сургалт мургалтуудаа бэлдээ суужсэн учраас зав байхгүй юм шиг надад санагдаадсан. Тэгээ завгүй завгүй гэж бодоод яжгаад гинт ерөн шийдээд, үгүй, ер нь яадын зүгээр л аялчих. Тэгтээ хамгийн хэм зарлалаар аялаад тэрнийгээ ингээд өөргөө цуглуулад тэр тэр болгондоо би ингээд процесс болгоноо бичээд өөрөө өөртөө ингээд мотивац авъя. Өөрөөсөө